Улсын дахин боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалт эхэллээ. Ингэсээр хотын ус хангамж 80 гаруй хуваар нэмэгдэж, нийслэл хот баруун тишээ өргөжинд хэлэх. За энэ хэрээр эдийн засаг өсөх таата боломж бүрдэх юм. Улаанбаатарчуудын 1 жилийн усны хэрэгцээ 77 сая кубометр гэсэн тооцоолыг 4 жилийн өмнө гаргаж байжээ. Гэхдээ ус нэмэгдэж буй хүн ам үйлдвэр ажхуйн хэрэгцээг одоогийн нөөцөөр ханх боломжгүй гэсэн дүгнэлт дагалдсан. Хэрэв Улаанбаатарчууд нөөцөө нэмэгдүүлэхгүй бол удахгүй хэрэглээний хязгаарлалтад орохоос гадна тул холын амьсгалыг таслах аюул тулгарна гэж усны мэрэгжилтнүүд анхааруулсаар ирсэн. Харин Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн 2 дахь компакт гэрээнд 2018 онд талууд гарын үсэг зурснаар Улаанбаатар хотын усан хангамжийг нэмэгдүүлэх цогц төсөл хэрэгжиж эхэлсэн билээ. Энэ төслийн хүрээнд ус дахин боловсруулах үйлдвэрийн барилгын ажлыг өнөөдөр эхлүүллээ. Нээлттэй ёслол Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл Зүх оролцож үг хэлэхдээ энэхүү бүтээн байгуулалт Улаанбаатар хотын усан хангамжийг шийдвэрлэхэд чухал ажил бүтэлтэйг онцоллоо. Америкийн нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн компакт гэрээний санхүүжилтээр барих 2 дахь бүтээн байгуулалт болох ус дахин боловсруулах үйлдвэр сүндэрлэн босох ажлыг эхлүүлж байна. Ингэснээр бид өдөрт 50,000 жилд 18 сая шоо метр гүний цэнгэг усаа хэмнэн хамгаална гэсэн үг. Улмаар Улаанбаатар хотын орон сууцанд амьдарч буй нийт айл өрхийн жилийн усны хэрэглээний 50% тэнцэх хэмжээний гүний цэнгэг усыг хэрнэх боломж нөхцөл үүдэж байгаа маа. Манай хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны бэлэг тэмдэг стратегийн түншлэлийн баттах түүхэн төсөл хөтөлбөрүүдийн нэг нь гарцаагүй мянганы сорилтын корпорацийн компакт гэрээ юм аа. Багнас өсвөр насны хүүхдүүдэд төвлөрсөн програм үйлдвэрийг хэрэгжүүлж энэ спортыг таниулах нь крикетийн цаашдын хөгжилд чухал ач холбогдолтой. Монголын эрэгтэй эмэгтэй баг тамирчид дэлхийд өсөлтөх хэмжээний амжилт гарган идэх би эргэлзэхгүй байна. 462 сая ам.долларын хамтарсан энэхүү хөрөнгө оруулалт бол манай хоёр ард түмний бат бэх түншлэлийн жинхэнэ бэлэг тэмдэг юм аа. Ер нь бол энэ компакт гэрээ гэдэг чинь өөрөө хоёр дахь хэрэгжиж байгаа тохиолдлууд их цөөхөн байдаг. Мөн хоёр дахь хэрэгжихтэй амжилттай хэрэгжиж байгаа тохиолдлууд маш их цөөхөн байдаг. За тэрэн дундаа Монголын энэ усны компакт гэрээ бол нэлээд амжилттай хэрэгжиж байгаа гэрээнүүдийн нэг. За энэ нь яаж нөхөх вэ? Манай төр зөвшөөрлийн удирдлагуу за тухайн үед өнөөдөр ерөнхийлөгч хөрөлсөх ерөнхийлөгч ерөнхий шат байхдаа энэ дээр их өндөр ачаал бүгдлээ өгч Америк нэгдсэн улсад айлчлахдаа энэ компакт гэрээг эхлүүлсэн юм түүхтэй. За эндээсээ өргөжлөөд энэ компакт гэрээний маань үндсэн гол давуу тал гэх юм уу? Энийг юу гэхээр улаан одоо Монгол улсын хүн амын бараг тал нь амьдарч байгаа нь Улаанбаатар хотын цэвэр усны ундны усны нөөцийг нэмэгдүүлэх. За нэг талаашаа мөн усны гүний усыг баг хэрэгэлж ялангуяа үйлдвэр ажихуйн газрууд шаарл ус гэж бидний нэрлэдэг нөгөө хэрэгэлсэн усаа дахин боловсруулах ийм боломжоор хангаж байгаа. Улаанбаатар хот 2030 он гэхэд ундны цэвэр усны дутагдалд орно гэсэн мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарч ирсэн хүндхүү үед мянганы сорилтын корпорацтай 2 дахь компакт гэрээ байгуулж усан хангамжийн цогц төсөл хэрэгжиж эхэлсэн. Үүний үр дүнд дээрх дүгнэлт өөрчлөгдөж 2130 он хүртэл Улаанбаатар хот ундны цэвэр усны хангамж тал дээр толгоо өвдөхгүй болоод байгаа юм. Ус дахин боловсруулах үйлдвэр ашиглалтад орсноор төв цэвэрлэх байгууламжаас туулгад нийлүүлдэг уснаас өдөрт 50,000 метр куб усыг дахин боловсруулж дулааны цахилгаан станцуудад нийлүүлэх юм а. Нийт цэвэр усны хэрэглээний үлэмж хувийг цахилгаан станцуудын хэрэглээ эзэлдэг. Энэ хэрэглээг дахин боловсруулсан усаар хангадаг болсноор жилд 18 сая метр куб гүний цэнгэг ус хэмнэх боломжтой болно. Үүнээс гадна туул гол руу цутгадаг бохир усны хэмжээж багасч байгаль экологийн хувьд нааштай өөрчлөлт авчрах юм а. It is going to be using water much more. Энэхүү төсөл нь Улаанбаатар хотын хүрээлэн байгаа орчинд чухал нөлөө үзүүлж усны нөөцийг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой. Мөн ус дахин боловсруулах үйлдвэрт технологи инновацийг нэвтрүүлснээр илүү үр ашигтай ажиллах боломж бүрдэнэ. Монгол улсад мянганы сорилтын корпорацийн 2 дахь компакт гэрээг амжилттай хэрэгжүүлж байгаад баяртай байна. 3-4 цахилгаан станцад жилд нэг 18 сая одоо куб метр усыг бол ашигладаг. А бидний нөгөө уудаг газрын гүний цэвэр усыг ашиглаад байгаа. А тэгвэл бид нар энэ усыг яаж хэмнэх үү гэхлээр цэвэрлэг байгууламж дээр хаягдл болоод гарч байгаа усыг хүн дахин цэвэршүүлээд ингээ 3-4 цахилгаан станцтай өгөөд бидний нөгөө жилд хэрэглэдэг 18 сая 3-4 цахилгаан станцынхаа усыг ард иргэдтэй ингэж ашиглуулах ийм боломжийг бүрдүүлж байгаа. Энэ цэвэрлэг байгууламж ашиглалтанд орсноор бол эндээс гарах усыг цэвэршүүлж за эрчим хүчтэй ашиглах ийм боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр энэ бол инноваци дэмжиж байгаа маш сайн төсөл. Бид бол одоо нийслэлийн
хэмжээнд өнөөдөр ирчим хүчндээ бол энэ саар тусыг ашигласан үдэ үрсэн. Харин одоо энэ цэвэрлэх багламжийг гарч байгаа юм уу саар тусыг дахин боловсруулж ашигласнараа нийслэлийн хэмжээнд одоо усыг 24% хэмнэх ийм болцоо үүсэж байгаа. Ус дахин боловсруулах үйлдвэрийг 2025 оны 2 дугаар улиралд ашиглалтад оруулах төлөвлөгөөтэйгээр барилгын ажлыг нь өнөөдөр эхлүүллээ. Ерөнхийлөгч хүрэлцүүг 2018 онд ерөнхий сайд байхдаа Америкийн нэгдсэн улсад айлчилж 350 сая долларын буцалтгүй тусламжийн гэрээнд гар үсэг зурснаас хойш ажил төлөвлөгөөний дагуу инхүү урагшилж байна. Америкийн нэгдсэн улсын 350 сая долларын буцалтгүй тусламж Монгол Улсын Засгийн газрын 111 сая доллар гээд нийт 462 сая долларын компакт гэрээнд Америк Монголын хамтын ажиллагааны бэлэг дүндэг болж байна гэж ерөнхийлөгч хүрэлцүүг хэлсэн үгэндээ онцлсан юм а.